Энэ чинь шарна юу байхгүй юу? Чөмөгний өхрийн чөмөгний тос шарна. Өхрийн чөмөгний тос. За. Ингээд одоо энэ тоснуудаа хайлуулад нэг савнд хийн. Энэ ийм гоё уул дээр ингээд зөв өөрөө зөөлөрсөн юм гоё эдийн чөмөгнөө тосноо. Чөмөгнийх нь. Чөмөгний хвайн янз янз. Чөмөгний одоо нэг булууны тос гэсэн үг. Оо тийм булуу чөмөг чинь тэгээ нөгөө жижиг тайрцсан чөмөгнүүд гэж байгаа юм. Эднэр нь хоньных цагаан сүүлний тос. Сүүл өвчөөний тос. Тий, энэ сүүл өвчөөнийхээ тосыг одоо бүх энэ бараг л өхрөх байгаа юм байна те. Гой тосууд байна да. Шаргалтж байна. Гой тос одоо ингээ хайлаа шаргалтж байгаа байхгүй юу? Тийм ээ. Тий. Ийм нэнгнэр нь байвал ингээ жахан ингээ хуглаад нөгөө цувнгийнхаа ургамлынхаа тосны оронд тавина шүү дээ. Тий, ургамлын тос. Тий. Ингээ хамгийн одоо нэгдүгээр сайн чанарын тос бол шар тос гэж байгаа шүү дээ. Дараа нь сүүлний тос гэдэг. Тэгээд 3 дахь оливын тос. Олив мэдгүй. Тэгээд юу ордог гэж байгаа юм. 9-ийн тос ордог гэж байгаа шүү дээ. Тэр мэрийг би нэг гэргэлдвэ төвхтөө. Тэгээд одоо чөмөгний тос энтнэр чинь хамгийн нэгдүгээр тос байхгүй юу? Цувндаа хийн хуус. Таныг одоо залуу малуу байхад цувн сэгсэрдэг байхад ямар тос байв? Манайх дандаа сүүл. Би тийм тос авахгүй сүүл ямар сайн дотоос ирсэн хүүхдүүд оо ийм юмар хийдэм байж. Өнөө ургамлынхаа тосыг ялах гээд сүүлнийхээ тосыг хайлуулж байгаа нь ингээд төрхдөг байхгүй юу. Тэгэхээр оо ийм тосоор хийдэм байж гэж зогсож байсан. Тэр үеийнхэн бас нөгөө Оросын янз янзын тос хэрэглэдэг байсан уу? Тэр үед ч одоо Оросоос их орж ирдэг байсан. Оо тэр дээр үеих чинь тэр бүр Оросоос орж ирэх үед бол нэг юу хэрэгэлдэм бол дөө мэдхгүй манайх нэг сайн мэдхгүй байсан. Хотын суурингийн амьдралыг мэдхгүй байна. Малчин төмнийхээ амьдрал. Сүүлдээ энэ хятад метадтай нийлснээс хойш энэ хүмүүс амттай хийсэн тасч. Шөөрхи гараамлал аваад бас чанга байсан шүү. 2000 одоо. Оо тий аюул 100 г гэж авдаг. Тий. Эднийг ингэж хайлуулах хөөрхөн савнд хийн. Энэ яг бүрэнкээ болцсон байгаа яаж? Энэ хайлмаг тосыг ингээд базаад ингээд. Баздаг нь ямар учиртай? Бөөгнүүл авчихгүй юу? За. Тий. Зүгээр л бөөгнүүл авч байгаа. Ямар нэгэн юм одоо шүүс мөсийн шахах махах ямар ус тосыг гаргах маргатай биш тийм. Энд чинь ингээ усын гаргаж яах гэсэн үг шүү дээ. Шөлийн. Ямар ус вэ тийм? Шөлийн. За. Шөл усын. Ингээд базаад ингээд тавьчихна гэдэг чинь. Тийм байна. Одоо тэгээд эднэр айдуулаад нэг болгоод. За. Нэг болгоод бүр нэг том юм болохоор ч бас тийм шүү дээ. Одоо нэг хөөрхөн савнд хий гэж бодоод байна. Тэгээд ийм хөөрхөн энэ халуунууд нь байна. Халуунууд нь оо за. Энэ ийм савнд хийх гэж байгаа байхгүй юу? Хайлуулаад. Тий. Тэгээд яг хоо сонирхож байгаа 1 2 3 4 чад хэдхнийг авсан маш. Нэг л том юм байсан чи таг нь байсан юм уу? Таг нь байсан. Энэ савн дутуул яах юм бэ? Савн дутуул тэгэл өөрөө хэрэглэхгүй. Үлдснэ. Тэгээд энийг одоо сонирхоод цувндаа хийя. Хуушураа харьяа гэвэл яг хоо манайхан авч болно. Нэг одоо нэг жаахан цацрагныхаа цайтай эмээгийн одоо бүтээгдэхүүнийг гаргадаг юм уу? Зөөвтрийн тэгэл. Хэмжээгээр тий. Хэмжээгээр. Манайх өөрснөө хуушур хайрдаг болохоор бас яг ориг тос. Ориг. Энэ жинжинх ориг нөгөө 40 зоогоо бариад байдгийн тос шүү дээ. Буцаавал хаад. Энэ за дээ. Багш минь. Ясаач. Энэ их гоё болсон байж шүү. За энэ юуны буул гаргаад байна гэж. Энэ гүзээ дандаа эрүүл мэндийн өхрийн гүзээ. Дээд жигнүр нь 500. 500 хоёр өөрийг тавьсан. За хойлоо тавьчихсан шүү хүүхдүүд тэгэл зооголцгооч. За энэ бол жоохон баг зэргийн жоохон одоо эмээгийн чимхэл байна та. Тий. Ээж юм жоохон мөрөөдөө юм чимхдэг. Ийм мөрөө сарн дуу чимхгүй шүү дээ. Яг уугаар хэлээ сар шиг байгаа. Тий, сар шиг аа. Бас маяг оруулж. За одоо наана. Одоо энэ дээр юу? Энэ дээр одоо жигхэн эрүүл нэ эко брэндээ тавина дээ. За. Астагая. Энэ ингээд хар тана. Ингэж ашиглаж юмны хүүхдүүд. Хоолныхоо болон чөмөг тасныхоо
Яг хоол мод яс масны тосыг бол тусгай борцгоо бовоо хайрхад хэрэглэнэ. Яг чөмгөнийхээ тос сүүлнийхээ тосыг бас тусгай ингэж авч байгаа тайлаад одоо цуундаа хийн энэ чи эрүүл хамгийн тарган затгалан сайхан малнаас бол тос өөх их гарна. Туранхай малнаас бол юу гарах вэ? Энэ харахгүй юу? Ийм өхрөх. Ингээд тий шар тос шиг байгаа. Энэ эрүүл эко хүнсээр одоо нөгөө юугаа хий. Цуунгаа тасалж болно. Хөргөгч нөгөө юунд харах ийм гоё. Дандаа сүүлнийх эрүүл тарган малны сүүлний тас. Яста байна. Чиг болно. За эмээгийн борц буудаад. Энэ бол сайхан дандаа эрүүл хөдөө бэлчээр тавьж яадаг малын тас. Янз сайхан ургамал шимтэй ургамлаа иддэг учраас энийг цуун өөхөн юундаа хийхэд бол ямар ч хор нөлөө байхгүй. Эко одоо хайснаа нар тараарай та нар шар тусал гэсэн үг. За Энэ хоёрыг алаглуулаа хийцэн чи бүгд жаа шар өнгөтэй. Ер нь бол одоо сайхан Монгол нутгийнхаа Монгол нутгийнхаа тал хэрд одоо бэлчээр тавьдаг энэ сайхан мал сүргийнхаа тос өөх одоо шар тос. За сүүлний тос энэ хэрэгжилж байгаа шүү дээ. Чөмгөний тосыг хэрэглэх нь хамгийн зөвөө л гэж яаж хэлдэг. Зөв. Тэр чинь жинхэнэ ирвэл бид нэр одоо ийм хүртэж ааруулаа мэрж одоо хоньнд явсан чатуу ааруулаа хөсгөж явсны одоо учраа үдээ хүртэл энийг юм гэгжтэй шүү дээ одоо байж байгаа л байхгүй. Тийм ээ. Тэгэхгүй одоо тэгэл янз бүрийн нэг тийм зөөлхий ялцаас юм одоо хоргоо дахиа махгүй тэр дахиа болооч та нар. Яа ийм олон гэдмэртэй тэр ч одоо юугаар бүрдсэн юм бэ? Огууд сүрмээр, сэжиг гүрмээр байгаа шүү. Тэгээ хөөхтүүд тэрнийг зооглоно. Баян хөөхтүүд зооглуулна шүү дээ хүмүүс ч одоо. Тэгээд байна. Тэрүүн дөрөв хүүхдүүдтэй 10-ийнхаа гурлыг шар тостой дуурайд өгчөж байгаа. Тэр чинь эрүүл хүнс болно шүү. Дээр үед бид нар чинь энэ сүүл өөхөндөө ч хүртэл 10-аагаа зооглож байсан. Зооглож байсан. Тий, тэгээд уртнастаа удаан жаргаал ажил үйлээ бүтээгээл явж байсан. Монголын түүх байна шүү дээ. Тийм учраас одоо ингэж гоё гарч ирж байгаа байхгүй. Янз. Шар тосол гарч ирж байна гэсэн. Одоо энийг хөөрхөн. Тэгээ 3 давхар маарландар тэр шүүрээ тавина 3 давхар маарландар шүүн. Жоохон шүүл юунаа нэг жахан үлдэн. Тэгж цэвэр авна. За буудаа зоглохгүй бууд хөрлөө манайхаа. За буудаа зоглоё. Өчигдрийн нэг тос аваад байсныг авсан болов. Хаашаа. Амжааны гүтээ буудаа. Бас шүлтөө. Шүлтөө гүтээ буудаа. Энэ гүтээ биш байна манайхаа. Гэтсэн бодно юм шүү. Бас шүлтөө. Энийг шүлийн харуулж байгаа баба. Асуу. Амар асууж юм аа. Тэ гоё болсон байна. Янз гоё юм. За. Гоё хол буудаа зоогдсон байж та. Тас нь очоод одоо яг шар тас болсон байгаа. Одоо ингээд зөөлөн жоохон ингээд ядмгүй зөөлөн жоохон. Буцал нь ямар нэг юм чинь жоохон шингэн бодистой байгаа шүү дээ. Шингэн жоохон ус мустай гэсэн үг байхгүй юу? Тийм. Тэр жаахан ингээд зөөлөн баг зэрэг чик гэсэн үг юм. Тийм. Тэгж чаад. Одоо энэ дээгүүр нь тунсан энэ юу аавна хамж. За наа чинь юу хийж вэ? Энэ одоо жоохон көөс маягтай бас л нөгөө энэ тосноос арай өөр юу л гэсэн үг байхгүй юу? Шөлмөлнөө тосмос юм чинь заавал ямар ч байсан. Устаа маягийн юм байгаа. Шууд утгаараа. Тэрийг ингээ хайчих. За энэ оруул яах вэ? Тосонд нь оруул. Энэ оруул яах вэ? Жоохон бөрлөн маягийг болчих нь л доо. Гэхдээ энэ үнд ямар ч хор нөлөө байхгүй. Яах вэ? Даруйд жоохон тий. Царай муутай бол. Жаахан дээрээ жаахан тийм ямар нэг юм чинь дээрээ нэг жаахан тун тустай байдаг байхгүй юу? Тийм учраас нэг иймэрхүү жоохон шөлнөх юм чинь заавал нэг жоохон
махшилнөө чинь бас нэг тийм юм байгаа шүү дээ үлдэгдэж юм уу. За энэ одоо буцлаад байна шүү дээ. Одоо тэгээ заавал буцлах гэж байгаа юм уу та? заавал буцлах гэж байна. Буцалгаад яах вэ би. Одоо унтраах уу болсон уу? Одоо яг унтраач. За унтраач. Унтраач наадах чинь тэгээд одоо энийг жоохон хүрээд ихлэхээр жоохон хүрээд ялмгүй байна. Цацх маягтай болгонгууд нь савлна нэстэй тий. Томцсон яахгүй бол энэ муу чинь жайж ичих шүү дээ. Тэг нь бас пиавар юмд бас хамаагүй халуун хийгээд явах тий. Тэгээд яг одоо яхта шүүрэн дээр хэдэн давхар маарл тавиад малаас гарч байгаа энэ бүтээгдэхүүн дээр энэ ариун цэвэрхэн хүнд хоол хүнсэн дээр хэрглэж яхад эрүүлэн байгаа энэ шүүр хүүхдүүд нь шүлнөөхөө тос их бас авч хэрглэж байгаа. Шүлний тос, энэ сүүлний тос, шар тос гэдэг бол одоо хамгийн одоо зөв эко бүтээгдэхүүн юм аа гэдгийг л одоо та бүхэн дээж хэлэх байна. Харуулж байна. Ингэж за тэгээд дээр нь бол тэр сайхан эко одоо бүтээгдэхүүнийг бүр дээр нээж бүр нарийн одоо шүүж одоо цэвэрлж авах шиг байна тийм ээ. Одоо энэ хөөрхөн шүүрэн дээр 3 давхар маарл тавьчихад тэгээд энэ хөөрхөн савндаа хий. Энэ яах ингээд доошлоод энэ дээрээ тунаа шүү дээ. Тунаа дээр тэрийг авна. За тэгэхээр бол ерөөсөө 3 давхар маарл тавих хэрэгтэй. Янзын гоё. Энэ ийм цэвэр бүтээгдэхүүн гарах нь. Юмнууд нь гардаг байхгүй юу? Зөв. Тэгэхгүй шууд хайдаад ингээд тэйчвол ёроолт нь бас нэг жоохон тийм хоол шийдмэлнээ нэг жоохон тундас үлддэг байхгүй юу? Тийм учраас шүүж цэвэрлэнэ. За ийм юм хийцэн ми чинь заавал зорж тавина. Авахгүй зорж үрж тавина. За. Нэмгэн тосыг бол шууд цовн дээрээ тавина. Шууд юугаа хуушуур айрчулна. Яхан хуушуур айрхад яхан өсөрдөг л энэ бас элэмгүй хэмжээний хуушуур хагарахаар яаж өсөрдөг вэ? Тэр үсэг хуушууртайгаа хуушуур нагараа өсөрчлээд. Шөөгөр юм байхгүй. Тэгээд бас юм чи. Одоо энэ хөрхөөр тэгээд савлан тийм ээ. Ялмгүй хөрхөөр нь. Малын гаралтай юмнаа саях юм юу байхгүй. Бяцлаг сүү цагаан бүхэл юм чинь ястагийн чи одоо сүүгээ хөөрүүдээ дээр шар тус хийж шар усын хийж байгаа шар ус гэдэг шар сүүчтэй хийгээд ээдүүлээ бяцлаг авчаан тараг хийгээд ээдүүлвэл тарагнах жахаа эсгэлэндөө амттай байдیں۔ Шар сүүнийх нь бүр их гоё байхгүй юу? Тараг жисээд ингээ шуугаад ирэхээр арих гарна. Одоо тэр чинь эсэлт нэгтээд яаж яаж гэсэн юм бол та. Тэгээ арихаа авна, арцаа авна, шар сүүгээр хэрэглэнэ. Гэхдээ малнаа саях юм юу байх. Бүх юм ингээ цэвэрхэн хэрэглэх юм бол малын бүтээгдэхүүн бүгд ирүүл шүү хөөтүүд маань. Ихэнх голдоо доогоо малынхаа бүтээгдэхүүнээс хэрэглэж байгаарэ. Ялангуяа одоо бэлчээр юм бол бэлчээр. Тэг энэ бэлчээрийн өв сургамж ирээсээ дандаа ариухан цэвэр бороо усандаа угаагдсан шимт ургамж хөрснөөсөө ургаж байна. Тэ? Дэний чинь баахан нөгөө дэмий ургамлын чинь малчин л зоогч байгаа. Шилж шимэж идэг. Ямаа бол дандаа ингээд өвсний толгой шүүрдэ цэцэг навч идэг. гэж байж. Тэ энийг хэрэгжилж шүлнөөхөө тосыг хайж болохгүй. Тэр чинь малын цэвэр хамт сайхан авчгүй амбрэ хайчихгүй хөөтөттэй. Цуунгаа хийж чана. Тэр чинь хоолой зоогч байгаа юм чинь тэр тос ирүүл. Тийм учраас тэр бүгд хайлгүй авчих юм годож. Тэр үуч одоо малын гаралтай юм чи яавал амнаа гисэнд муу л гэдэг. Одоо ч зүгээр нөлөөс ч цангаж ядууч гудамд байж байгаа тэр шултсан ясыг ч гэсэн аваачаа чөл усын гаргаад дутаагаар хаяад угаасаа гэж бодоод кэйнийг энэ ядарсан зүдэрсэн байвал хаяад яг аваасаа гэж боддоо шүү дээ. Тэгээд гүнийг хорийг авах шиг болсон чи юу вэ? Юу жаадар хайш найчгүй. Мэдхгүй яж. Хэд вэ? 1 2 3 4 5 яг хөөхий. Дутаад ам шүү. Дутаад байна шүү. Энд бас байна одоо нэг хайсан дээр хийчихвэл тэ. Энэ дотор байсан та. За юм сайхан ориг сайхан ээжийн тоснууд гарсаар байна. Гарсаар байна ч ихтэй. Одоо тэгээ баагалтай. Ийм л гарна л да нэг хийх гэж гарахгүй л дээ. Тэр үчи нөөснөө нөгөө юугаар хийгээд